хөгжсөн хөл өөрөө бас нөгөө доктортой байх хэвээр. Тэгээд нөгөө сонгуульч гэсэн нөгөө нэг одоо бас загвар одоо дизайнераа 3 жил явж ийж үр дүн гардыг юм байна. Тэгэхээр нэг удаа сонгууль яваал хөөх та нар холимог ингээл 50-50 ч юм уу 60-40 ч юм уу гэсэн чинь нэг юм өөрчлөлт гарсангүй ч гэдэм үү эсвэл баг байлаа чамлалтай байлаа гэх бас тий сэтгэлдлүүд гарч магадгүй. Гэхдээ ер нь бол энэ бол урт хугацааны өөрчлөлт эхлэл юм шүү. Зөвхөн одоо өнөөдөр хэрвээ өөрчлөх юм бол маргааш таны амьдрал ийм байж байгаад 360 градус ингээ эргэж чинь гэсэн юм бол мэдээж амлахгүй шүү дээ. Энэ бол бид нар 30 жилийн явцад ингээ хараад энэ болохгүй байна гэдгийг харсан юм чинь дахиад энийг өөрчлөөд одоо хэрвээ энүүгээр явах юм бол эндээс бол сайжрахгүй. Тэр нь бол бүр тодорхой байгаа байхгүй юу? Одоогийн нөхцөл байдал бол сайжрахгүй дордно. Харин энийг ямар ч гэсэн өөрчлөлт үзье. Зөв чиглэл рүү бид нар судалгаа тооцоолт төр хийгээд зөв чиглэл рүү өөрчлөлт үзье. Энэ өөрчлөлт бол дунд урт хугацаанда илүү бас үр нөлөөг авчрах болов уу гэж би бол хувьдаа бодож байгаа. Тийм. Санал нэг байна.